Тэгэд хамгийн том өөрчлөлт бол энэ одоо сургалтанд сууснаар ямар их юмыг амжуулсан бэ, юмд яарч ирсэн бэ гэдгийг ойлгосон. Ямар ад жаргалгүй амьдэрсэн бэ, амьдарч байгаа юм бэ гэдгээ олж харсан маань бол үнэхээр гайхалтай ололт байсан. Оройн мэнд манайха manifestation програмын маань 5 сарын check-in гэсэн гоё session маань эхэлж байна. Яг жилийн турш ингэж явж байгаа болохоор жилийн турш явагдаж байгаа юм session-ууд нь надад айгүй таалагдж байгаа л да. Яагаад гэвэл цөөхөн хүмүүс яг ингэж цаг гаргаад орж ирж байна. Тэгээ тийм болохоор бас ингэж гоё нэг бүрчлэн танилцах боломж бас гарч ирж байна. Дээрээс нь та нар маань яг ямар асуулт байна? Тийм ээ, яг manifestation аялалтай чинь холбоотой. Бид нар маш олон юмыг, маш олон сэдвэр, өргөн сэдвэр ингээд үзсэн байгаа. Тэр болгоныгоо онолыг нь яг амьдрал дээр ингээд хэрэгжүүлээд ингээд явж байхад яг ямар асуудлууд гарч ирж байна, ямар асуултууд харагдаж байна, мэдэгдэж байна гэх мэтчлэн айгүй тийм тэрийг ингээд айгүй гоо ингээд цөөхөө ингээд цөөхлөхнэ гэдээ ярихгүй боломж гарч ирж байгаа учраас амар гоё тийм нээлттэй яриа бол явагдана. Амьдрал ингээд нэг л юм ажилдаа яваад тэрэл яг нэг юм хэмээн болцсон. Тэгээд ер нь ингээд хүүхдүүдийнхээ ирээдүйг бодсон ч тэр ингээд нөгөө Монголын тэр нөгөө бүртлэн аягүй хэцүү. Тэгээд хүүхдүүдийнхээ ирээдүйг бодоод ер нь хоёлаа ингээд зэрэглээд явъя гэд Монголд ингээд бүх юм ингээд одоо рекорд карьер бүх юм л ингээд хоёлаа орхиол Австралид ирсэн. Тэгээд ирээд яг ингээд ерөнхийдөө бол ингээд айгаа нэг өөдрөг төсөөлтөл ирнэ шүү дээ тий. Тэгээд яг ирсэн чинь бодит байдал болоос нэлээд ингээд нөгөө бодсноос өөр мэрэгчлэрээ ингээд нөхрийгөө гайгүй ажилд орчих واخ өргөж гэсэн ерөнхийдөө ажилд орчих болов гэд бодсон. Тэгээд хоёлаа нэлээд ажилласан боловч нэг ажилд орчдаггүй. Тэгээд мэрэгчлийн бас нэг цагийн ажлууд хийж эхэллээ. Тэгээд ерөнхийдөө ингээд нөгөө ирээл ингээд нэг ингээд одоо яг нөгөө хөсчээс үрдэн авах та гэсэн чинь ингээд тэр маань болохгүй. Тэгэнгүүт мэдээж хэрэг хүн чинь ингээд нэг санснаас нөгөө төсөөлсөн суурь байхаар ингээд нөгөө жоохон ингээд нөгөө нэг хүндээс өөртөө итгэлгүй болох. Тэгэл ингээд аяг олон юм тохиолдоод тэгээд яг ингээд өөрийгөө бодоод үтсэн чинь гэр бүлтэй болсноос хойш ингээд яг миний өөрийн мөрөөдөл яг би өөрөө юу хүсэж байгаа гэдгийг бүр орхичихсан. Ингээд миний бүх юм зөвхөн ингээд нөгөө гэр бүлийнхаа л төлөө болцсон. Хүүхдүүдийнхаа төлөө, гэр бүлийнхаа төлөө. Тэгээд ерөнхийдөө таны видеог анхаас ангийн нөгөө блогноос үзсэн. Уулан давдаг видео. Тийм. Тэгэнгүүт аягүй гоё нөгөө YouTube-ээр нөгөө таны channel руу ороод тэгээд нөхцөлтэй чинь 40 минутын аягүй бэлтгэл байсан шүү дээ. Тэгээд дааж хийж үзээ. Тэгээд аягүй гоё ингээд болоо. Тэгэл ер нь тэрнээс хойш ингээд банк Instagram дээр давдаг болоо. Тэгээд нөгөө манифест хөтөлбөрийг гаргаж ирсэн. Тэгэнгүүт нь л зүгээр за одоо яг энэ зоё өөрийгөө олъё. Яг би юу хүсэж байгаа. Тэгэл орсон. Тэгээд ороод яг ороод нөгөө хийгээд явсан чинь бас ингээд одоо яг нөгөө нэг амар яарад явж ирснийг бол ингээд хамгийн түрүүнд ойлгосон, маш их ойлгосон. Бүр ингээд амьсгаад өөр ингээд бүр өстэй ингээд юу руу яарад байгаа мэдгүй л өстэй ингээд учир зүггүй л яараа явжсэн гэл. Тэгээд ингээд яарад байгаагаа ойлгодог болоод арай ингээд нөгөө нэг тайвшраад гэхдээ яг ингээд нөгөө нэг гараг ингээд гэр бүлтэй олсноос хойш ингээд яарад явцсан юм шиг санагдчих байхгүй надад одоо. Тэгээд ингээд тэрийг ингээд болоход ингээд одоо нөгөө нэг юм амархан бас болчих чадахгүй. Мэдээж ингээд яг хэсэг явж байгаа л тэгж яг нөгөө яарах гал. Тэгэл яарах гэдэг ихээр яг нөгөө нэг таалцсан ш нөгөө ингээд яг өөрөө яарад байгаагаа анзаарах юм бол ингээд гүнзгий амьсгаа аваад ингээд нөгөө жоох ингээд тайвшраа жоохон паузаа гэдэг. Тэгэл амьдралтаа ингээд хэрэгжүүлээд эхэлж байгаа. Тэгээд нөгөө нэг тэр түмэн мянган бодолтой болвол ерөөсөө маш их автдаг байсан. Тэрэндээ ямар их цаг ингээд өртөг байсныгаа бол маш сайн ойлгосон. Тэгээд одоо бол тэгээд хөтөлбөртэй явж эхлээд бас ингээд нэг уучлалын хэсэг хүртэл явж байхдаа ингээд бас маш сайн ойлгосон юм ингээд өөртөө ингээд нөгөө нэг шалтгаан ханддаг байсан юм гэдгийг бас аюул сайн ойлгосон. Одоо ингээд амар өндөр шаардлага тавьдаг. Тэгээд яг нөгөө төгс ахыг ингээд нөгөө хүсдэг. Тэгээд эргэн тойрныхоо бүх хүмүүст ч тэр өөртөө ч тэр ингээд нөгөө амар төгс байдлахыг шаардаад тэгээд нөгөө тэрэндээ хүрэхгүй болохоор ингээд амар даун болоод тэгээд яваад идэг гэсэн юм нэг ойлгоод одоо яг ингээд
өөрсдөө ихөө нөгөө нэг жоохон ч гэсэн ингээд хийж чадсан юм амар ингээд баярлаад өөртөө талархаад өөрийгөө даагаар нь хүлээж авч хайрладаг болох гээд хичээж байгаа. That's awesome. Тийм. Тэрий чинь гэр бүлийнхэн чинь хүүхдүүд чинь анзаарч байна уу? Би манай том хүү баг гахын баггүй тэгээд манай хүн бол айгүй хөөрхөн анзаараад ингээд нөгөө багаар хэлээд тэгээд яг ингээд нөгөө нэг бэлтгэл хийгээд йогагаа хийцэн үед бол ингээд нөгөө сэтгэл санаа айгүй гоё тийм өөдрөг тогтвортой ингээд савлах нь баг. Тэгээд яг ингээд нөгөө ажил хэвтэй болоод ингээд энд чинь бас нөгөө нэг амьдралын өртөгч бас нэлээд өндөр шүү дээ. Тэгээд манай нөхөр сурдаг байхгүй. Тэгэхээр би ойр бас нэлээд ачаалттай ажилладаг. Тэгээд нэлээд ачаалттай ажиллаад яг нөгөө бэлтгэл хийж амжихгүй йогагаа хийж амжихгүй болонгууд яг нөгөө цааш хичээл рүүгээ орохгүй л за тэгэнгүүт за өнөө өглөө ингээ ямар ч байсан ингээл өөртөө цаг гаргаад бэлтгэлээ хийшүү ингээл хүүхдээ сургууль мөрөж өгчөөл тэгэл бэлтгэлээ хичээл тэгэл ажилтаа авна шүү гэл тэгээд хийгээд явсан өдөр бол ингээд айгүй хамаагүй сайхан баад тэгээд нөхцөлбөртөө хамрагдаад ийм их зүйл хэлсэн даа л маш баяртайгаад тэгэхээр Австралид ирээд угаасаа айгүй удаагүй юм биш үү? Жил жил Харин. хагастай ихлээр чинь ер нь айгүй шин байгаа гэсэн үг. Ер нь бол нэг жил болж ээж culture shock гэсэн юмнууд нэхэдэ гараад ингээд нэг жоохон гацардаад тэ нөгөө тэнгэрийн амьтад ирдэг штэ бид нар чинь ерөөсөө л тэнгэрийн амьтад ёо яста ганганч гэж ихтэйхэн expectation өндөр гэж ихтэйхэн өөрийгөө амар мундаг гэл ингээд ботцсон тэнгэрийн амьтад нэсэс ирж байгаа л газар дээр шалтаа буудаг штэ шалтаа буугаа шалны авчир болно гэд хүмүүс яриад идэв гэдэг шалны мод гэдэг нь яхаа нөгөө нэг айгүй хүмүүс цэвэрлэгээний ажил ингээд хийдэг тэр нөгөө дарга марга хийжсэн хүмүүс ч нөөс цэвэрлэгээний ажил ингээд хийгээд ингээд хийцэн ингээд явж байна. Тийм болохоор ер нь бол яг л тэр гой процесс чинь ингээд явагдаад ер нь бол газардаад ингээд буугаад За Rosie man, how are you going Rosie? За сайн байна. Тэгээд энэ удаад ингээ аймага багштайгаа ингээд лайваар уулзаад ингээ хандаа уулзаад амар баяртай байна. Миний хувьд гэх юм бол ерөөд бол Стокгольмоос оролцож байгаа. Amazing, welcome. Тэгээд энэ програмд орсноор амар олон өөрчлөлтүүдийг ерөөд бол өөрхийн амьдрал гаргаж ерөөд бол чадсан. Тийм тэгээд хамгийн сүүлд одоо яг ингээд өдөр болгон хэрэгжүүлж байгаа зүйл маань гэх юм бол хөдөлгөөнтэй йог өдөр болгон хийж байгаа. Тийм Amazing. тэгээд ерөөдөө би өмнө л хороо тэгэж йогийн тэм класснуудад ордог байсан ч гэсэн яг ингээд амар ингэж нэг гой биеэрээ ингэж мэдрээд бүр амар гой ингэж би сэтгэлээрээ ингэж ерөөсөө тэгэж мэдэрч ерөөсөө байгаагүй. Тийм тэгээд багшаа тэр ингээд йогыг хийж эхэлснийхаа дараа болохоор яг бүр амар гой мэдрэмж аваад өглөө болгоо хийхэд нэг тийм нэг ингээд одоо би сэтгэлээрээ сэрэгчсэн юм шиг нэг гой тэгэж мэдрэмж авдаг болшоо. За ерөөдөө бол амьдралынхаа энэ лайфстайл оруулах нь зайлшгүй зөв юм байна гэдэг ерөөдөө бол өдөр болгон хийж эхэлсэн байгаа. Тэгэхээр амар гой мэдрэмж авч байгаа багштай маш их баярлж байгаа. Тэгээд яг ингээд найзуудтай хэлж байгаа миний хувьд ч гэсэн ингээд өмнө болохоор амар ингээд яарчсан. Тэгээд 5 жилийнхаа зорилгыг ингээд ганц жилийн дотор багтаах гэдэг ерөөдөө жоо жишрээд ярьдаг байсан нэр. Тэгээд ингээд амар гоё бүтэн жилийнхаа зорилгыг ингээд амар гоё бичээ 5 жилийнхаа зорилгыг бичингүүд би ерөөдөө тэгэж нэг амар яарах шаардлагагүй юм байна штэ. Айгуу гоё ингээд таймнер удаанаар хийгээд явхад маш боломжтой юм байна. Ерөөдөө хийх боломжтой юм гэдгээ маш сайн ойлгосон. Тэгээд миний бас хамгийн сайн энэ програмаас ойлгож авсан зүйл гэх юм бол итгэл үнэмшил маань ерөөдөө бол жоохон буучсан байсан юм байна. Тэгээд тэр зүйл дээр өөрөө маш сайн ажиллах шаардлагатай юм байна гэд бас тэр тал дээр бас жоохон ном энтер уншаад судлаад тэгээ бас дал тухамсаа ерөөдөө бас ухаж ойлгоод тэгээд одоогийн байдлаар бол зөв заамдаа ерөөдөө бол явж байгаа гэж өөрийгөө харж байгаа. Нөгөө нэг хойд европчууд чинь бас айгүй тийм яг нэг тийм нийгэм нь бас айгүй тийм өөр штэ.
Бид нар ер нь нөгөө нэг амьдарч байгаа нийгмээсээ болон амьдарч байгаа орчныхоо цаг агаараас ахуулаад бидний сэтгэл зүйд яаж нөлөөлдөг вэ гэдгийг бас айгүй анзаармаар надад айгүй санагдчихсан аахгүй юу. За одоо жишээлбэл би Шведээр Денмаркаар тэгээд ингээд Германы хадсгээр ингээд явж байхад ер нь за тэгж явж байгаад Италийн урт хэсэг рүү очих. Тэр хоёрын хоорондох тийм мэдрэмж нэг тийм хүний нэг тийм хүлээж авах нэг мэдрэмж байдаг штэ өөрийгөө ингэж илэрхийлэх. Тэр нь ингээд бүр тэнгэр газар шиг ялгаатай байх жишээтэй. Тэ? Тийм болохоор ер нь жоохон тийм хүйтвтер газар амьдарч байгаа. Нийгэм нь бас амар тийм айгу хит хөгжчихсэн штэ ер нь бол тэ Northern Europe ч амар тийм хит хөгжчихсэн тиймэрхүү байгаад байдаг. Хүмүүс нь бас жоохон нэг тийм хүйтэн хандлагатай юм шиг надад айгу санагдчихсан аахгүй нэг тийм хүндий тэ. Тэгээ нөө mental health гэдэг ишүүнүүд асуудлууд амар их гарч ирдэг юм байна гэдгийг би сүүлд нь яг тэндхийн найз нартай болоод яг анзаарч ирсэн байхгүй юу. Тийм болохоор бас нөгөө нэг Монгол хүн чинь амар тийм гоё алсын хараатай уужуу штэ. Уг нь бол бид нар чинь тий алсын хараатай уужуу хүмүүс шүү дээ. Мянган маргааш энэ гэсэн тийм юутай тий тийм урайтай нэг тийм яарч уг нь бол нэг тийм яарч мараад байдаггүй тийм гоё хүмүүс маань яг нь амьдралын шаардлагаар ингээл энд очиод яг ингээл амар тийм олон төрлийн дарамтнаас болоод яг ингээл нэг тийм хайрцагт ингээ орчиж л байгаа байхгүй юу тий. Тийм болохоор үнэхээр энэ програмаас бол үнэхээр авч үлдэх юм зөндөө байгаа гэдээ та нар мэдчихэж байгаа. Гэхдээ нэг ганцхан юм та нар ингээл ганцхан юм байх юм бол тэр юу л би нэг ганцхан юм хараад үлдчих юм бол юу вэ гэж та нар надаас ингээд асуух юм бол үнэхээр moving meditation. Тэр нөгөө нэг хөдөлгөөнтэй бясалгал. Тэр бол ерөөсөө бидний дотроос нь эмчлэг байхгүй юу? Тэр бол ерөөсөө бидний эмч. Амьдралын турш эмч. Яагаад вэ гэхээр тэр зөвхөн хөдөлгөөн гэхээсээ илүү чи мэдэж штэ. Бие, сэтгэл, зүрх, оюун, энерги гэдэг бүх юмыг ингээд амар гоо ингээд нэгдүүлээд чамтай өөртөө ч уулзлаад. Бүр ямар ч маскгүйгээр. Тэ? За тэр байдлыг бид нар өдрөө алган бий болгоод яваад байх юм бол that's it. Тэгэл яваад байх юм бол ер нь бол нөгөө нэг гоо ингээд дотоод сэтгэлийн цэвэрлэгээ гэдэг юм чинь хаажимдаа хийгдэт ир. Би бол тэрийг бол 7 жил тэгж явсан. Тэ manifestation гэдгийг амар тийм intentionally судлаагүй, бясалгал гэдэг юмыг intentionally судлаагүй, йог гэдэг амьдралын ухаанаар 7 жил бүтэн хичээллээд. За тэгээд ирснийхаа дараа бол бүх юм маш тодорхой болж ирж байгаа байхгүй. Тэ би юу хүсэж байна? Би ямар чадвартай байна? Би ямар итгэл найдвартай байна? Spiritual гэдэг юм чинь юу юм бэ? That's awesome. Жилийн төлөвлөгөө гаргаад хагас жилийн төлөвлөгөө чинь ерөөхдөө ямархан явагдаж байна? Гүйцэтгэл. Одоо ерөөхдөө би бол гүйцэтгэлээ 7 хоног болгоо дүгнээд тэгээ сар болгон дүгнээд явж байгаа. Тэгээд ингээд амар гоё ингээд сараар гаргаа тэрнийхээ дүгнэлтийг ингээ хийгээ онгод аягүй зүйлийг амжуулчихсан. Тийм амар урамтай. Oh my god амар гоё юм биш үү? Тэгээ бүр амар ингээд 7 хоног болгоо ингээд 7 хоногийнхаа одоо сүлд нь суугаад ингээд яг ингээд гоё reflection хийгээ сонгоод ерөөхдөө бол аягүй зүйл амжуулчихсан байгаа юм байна. Яг тийж хүрэх гэсэн зүйлстэй ингээд амар багаар ингээд аягүй гоё аргаар ерөөхдөө бол хүрж байгаа мэнэ гэдэг харах бүр амар гоё тийм урамтай. Yes. Бүр үнэхээр урамтай. Тэгээд тэрний ачаар ерөөхдөө бол маш олон зүйлийг ерөөхдөө бол амжуулчихсан. Тэгээд өөрийнхөө хүрэх гэсэн замдаа аягүй гоё итгэлтэйгээр ерөөхдөө хүрч ерөөхдөө бол чадж байгаа гэж ерөөхдөө бол хэлж болно. That's awesome. Yes. Наад чинь бүрсээ аягүй чухал. Тийм болохоор бид нар зорилго маань тодорхой биш байх юм бол очиж чадахгүй. Заяа маань. Сайн бацгаана уу? Сайн байна уу? За намайг Заяа гэдэг. Би баг хамгийн жоохон нахаа. Oh, great. Okay. Аранаатай юу гэлээ? Хөрөө ихтэй. Oh, wow. Тэгээд Монголд байгаа. Одоо оюутан баггүй. Тэгээд хамгийн болохоор багшийн хичээлийг нөгөө нэг YouTube-ээс нөгөө яг тэр нөгөө 45 минутын нэг тасгал хийсэн шүү дээ.
тэрийг хийж үзээл. Тэгээ тэр баг миний амьдралын хамгийн анхны бясалгал байсан хгүй. Тэгээ нөгөө налахаас хичээлдээ явдаг хот руу. Тэгээд нөгөө нэг замдаа цаг өнгөрөөхийн тулд айгүй их нөгөө подкаст татаж авч сонсдог. Тэгээд ер нь бол нэг бясалгал йог мог гэж сонирхож байгаа бол тэгэл яг таны бясалгалыг хийж үзээл. Тэгэл би нэг 23 онд нэг тийм жоохон миний амьдрал амар замбрааг болоод би ч нөгөө сургуулаа бараг хаяа маяг гэж солиорч гисөө. Тэг жилийн төлөө авч маавал тэг тэр сэтгэл зүй асуудал ингээл аваараа л явж ирсэн. Ингээд мэрэгжлийн хүн дээр ч очиагүй. Тэг ингээ яагаад байгаагаа ч ойлгохгүй. Тэгэл бүр ингээд ямарч амьдралыг итгэхгүй болоод тэгээд нэг 21 онд нэг тиймэрхүү явж байгаа л тэгээ яг ингээд дон гарах юм 12 сард би чи юу гээ яваад байна яагаад байна. Ингээ яг нөгөө буцаад ингээ эргэж хардаг хгүй юу. Тэгэл яг тэр үедээ таны бясалгалыг хийж үзээл. Тэгэл удахгүй байжсэн чи яг нөгөө manifestation програм явна гэл. Тэгэхээр нөгөө за яг бүртгүүлээгээд. Тэгээд за ингээ буцаад хичээлдээ явах орчлоод тэгээд нэг сард хичээлдээ явахдаа зэрэгцээд ингээд яг програм эхлэж явж байгаа шүү дээ. Яг хичээлтэйгээ зэрэгцээл яг ингээд амьдрал яг бүр ингээд шин нүүр эхэлж байгаа юм шиг бүр амар гоёсэн. Тэгэл тэгсэн чинь бүр ингээд яг ингээд буцаад нөгөө амьдралдаа яг comeback хийж байгаа юм шиг. Би яг ангаах сурдаг байхгүй. Тэгээ саяас нөгөө эм чихчи яриаг сонссон ч юм бас амар гоёлаа. Тэгээ миний мэрэгчлэл чи амар гоё үн цэнтэй юм бэ. Би яг өөрийнхөө хүсчихсэн зүйлээр ингээд сурч ирсэн юм биш үү гэл. Тэгэл буцаал ингээд амьдралдаа их ороод ингэсэн чинь тэгэл програмдаа суугаал гэсэн чи бүр ингээд өмнөхөөсөө л амар амжилттай. Тэгээ бүр анхаарал төвлөрөлт ингээ хүртэл ингээ амар сайжраал. Тэг ер нь шууд үр дүнгууд амар мэдэгдсэн. Амар их яасаа нөгөө тэмдэглэлийн дэвтэр дээр би бүр амар их бичсэн байхгүй юу. Бүр ингээ бичээл ингээдсэн чинь бүр өөрөө гайхаад юу вэ би нэрээ энийг ингэж бодсон юм биш үү, ингэж мэдэрсэн юм биш үү гэд. Тэгээ яг нөгөө бичээд байх тусам тэг яг бясалгаал бичээл хийгээл ингээд байх тусам нөгөө илүү яг нөгөө өөрийнхөө ингээл гүн рүү ороод татгшаага ороод ингээд хаар чи нөгөө амар ойлгох юм билээ шүү дээ. Өөрийгөө ойлгоод мэдрэмжүүдээ ойлгоод тэг яг угаасаа бүх юмний суурь нь болохоор угаасаа л яг нөгөө сэтгэл зүйл юм бэлээ, яг бодол юм бэлээ. Тэгээд хамгийн түрүүнд яг өөртөө л ажиллах хэрэгтэй юм бэлээ гэдгийг тэгэл амар ойлгосон. Ямар мундаг юм Яг бүр хитээ цагтаа би бүр яг тэгээ би бүр дараа нь бүр ихчнэр рүү явуулаад энэ цуу заа юм. Тэгэл Вау. яг би бүр өөрийнхөө яг бүр амьдралын нэг тийм амар эцэгтэй яг хэрэгтэй үедээ яг хамгийн хэрэгтэй байсан үедээ яг зөв цагтаа яг энэ програмд суудсан. Яг танамсаргүй байдлаар зүгээр YouTube үзэж байгаа л тэгэл Instagram-ыг чинь дагаад тэгээ байж байгаа суудсан. Тэгээ Вау. Баярлалаа заяа. Ийм жоохон 22 настай. Seriously. Wow. Би ингээ 22 настай дөнгөж Бээжинд очсон өстой жинхэнэ бужигнуулж исэн үе одоо ингээд эргүүлээд ингээд санагдчихээн л та тэр үед бол үнэхээр бас амар их хүчтэй штэ айх юм ерөөсөй байхгүй тий. Тэгээд бас нөгөө нэг зөв замаараа явах юм бол тэр ирч хүч чинь айгүй хэрэгтэй. Эсвэл жоохон буруу замаар орчих гээд байх юм бол тэр замд руу татах өөр хүн байхгүй. Тэгээ бас ингээд явчих гээд байна. Тэгээ тийм болохоор чи бас вау. Тэгээд яг нөгөө нэг бүх юм болох цагтаа болдог гэдэгт би бол яг үнэхээр бат итгэдэг байхгүй. Тэ ямар ч юмд coincidence буюу accident буюу нэг тийм зүгээр нэг тийм ингээд нэг зүгээр ингээд явж байгаад нэг санаандгүй байна гэдэг бас үгүй юм шиг надад яг санагддаг юм. Яагаад гэвэл та нар чинь одоо бүгдээрээ manifestation-ы хуулийг сурчаад байгаа шүү дээ. Over to you Manda. Сайн байцгаана уу? Ямар ч үсэг юмтэй. Oh my gosh. Баярлалаа. Яа би бүр нөгөө хүмүүсийн ингээд нөгөө юг сонсоод уйраад баярлаа. Тэгэд энэ нөгөө ингээд олон жил гадаадаар явцсан үед хамгийн гоё community байж байгаа байхгүй миний ингээд орох болгонд вау би яг амар гоё inclusive болоод тэгээ ингээд хамгийн гоё гэгээлэг юмыг зарцуулдаг тийм үнэхээр гайхалтай community-д орсондоо амар баярлж байгаа. Тэгээд ер нь бол дүгнээд ингээд хэлэхэд маш их юм сурсан. Дүгнэхэд цаг маш их бага байна миний хувьд бол. Тэгэд хамгийн том өөрчлөлт бол
энэ одоо сургалтанд сууснаар ямар их юмд яарч исэн бэ гэдгийг ойлгосон. Тэгээ энэ сургалтанд сурснаар ямар их юмыг амжуулсан бэ? Ийм гоё юм амжуулчаад ямар ад жаргалгүй амьдрсан бэ? Амьдарч байгаа юм бэ гэдгийг олж харсан маань бол үнэхээр гайхалтай ололт байсан. Тэгээд ингээд одоо 3 сар 4 сар би өөрөө тууштай хүн л дээ. Хамгийн таван юмны одоо тасралтгүй хэрэгжүүлсэн нь бол тууштай зангаараа маш олон юмыг амжуулсан. Гэвчиг яарч үүдгээрээ өөрийнхөө бүтээлийг дандаа нураагаад тэгээд сүүлийн амжилтан дээрээ л одоо дүгнэлт өгöd процессосаа харахгүй байсан бас их том алдаа байсан. Одоо тэгээд нөгөө хийж байгаа юм болгондоо вау энэ процесс чи ямар гоё сонирхолтой юм бэ? Ямар гоё юм бэ гэдэг мэдрэмж бүрийг авч байгаа болохоор ингээд бүр тайвширж байгаа, гоё бахархж байгаа. Ингээ энэ маань хүрээлэлт маань маш их мэдэгдэж байгаа. Би одоо Сиднейд ирээд яг үнэндээ 1.5 жил болж байгаа. Тэгээ яг юм зөвч ахгүй би өөрөө ангаахыг төгссөн. Нэлээд бас сурж явж байгаа дэмжүүчээр ирээд энийн сандаа бол ажиллаад эхэлсэн. Тэгээд энэ сургалтаараа явж байгаа яг одоо би албан ёсны дэлхийд бүтээлтэй эмзүүч болох юм бэ, судлаач биш юм бэ гэдэг гаргалгаагаа олсон амар том амжилт бас байгаа. Гэвч би энийг хараахан нөгөө одоо юу гэдгийг мөрөөдлийнхөө юунд оруулаагүйсэн, өөрөө олж хараагүйсэн учраас тэгэхээр энэ дараагийн 6 сард хийх төлөвлөгөө болвол ингээд айгуу гоёор гараад ирсэн. Тэгээд дараагийн 6 сарын төлөвлөгөө орсон. Энэ 6 сарын 3 сар 4 сарын болоо би бол 50-60% таа болчих гэж би бас харж байгаа. Тэгээд зүгээр гадна байдлаасаа тэгээд одоо юу гэдгийг хандж байгаа хандлагаасаа гэд ингээд хүмүүстэй уулзахаар хүч чи ямар гэгэрл одоо юу гэдгийг арьс чи ямар гэгээлэг болсон юм бэ? Чи ямар хинээдэг болчих. Австралид ирсэн чи хүмүүсээ зангидаад байсан биш үү гэдэг ингээд маш олон өөрчлөлтүүдийг бас өгж байгаа. Энэ бол би эргээд нөгөө айгуу гоё тайвширч байгаагийн илрэл гэж харж байгаа. Тэгээд нөгөө зүгээр амжилттай ингээд нэг олон юм сурсан учраас ингээд яриад бол дуусахгүй. Гэхдээ би зүгээр ингээд өөрөө бараг төлөвлөгөөгүй байхад хүн намайг ингэж ирж хааж ирж байгаа амжилтад маш их байгаа байхгүй юу? Зүгээр ингээд дурдсан чинь би хятадд сурж байхдаа нөгөө хүмүүст одоо жишээ нь би эмзүүд салбартаа айгүй их нөгөө зүгээр л яг нэг малчны гэрээс гараад маш их зовоод энэ амжилтанд хүрсэн болохоор тэрийг би яг өөрсгөө хөдөөний хүүхдүүдэд өгье гэж их зүтгэдэг хүн байхгүй. Тэгээ явж байгаа 10 гаруй мастер, бакалавр, докторийн хүмүүс хятадын засгийн газрын тэтгэлэг аваад чиглүүлж исэн. Тэгээд нөгөө нэг тэрнтэй би амар enjoy байж байгаад ингээд сүүлийн 5-6 жил Ирланд, Австрали гэж ингэж тэмж байгаа тэрийг орхицсан. Энийг нь дутаад исэн байхгүй юу. Би энэ л миний зам юм ингээд сая бас явж байгаад ингээд нэгэн ийм гайхалтай орны эмийн салбарт ороод ирсэн чинь манай эмийн салбарт ямар их дутуу юм бэ? Бид нар ийм гоё мэрэгжлийг ямар муухай хэрэгэлдэг юм бэ? Ямар ач холбогдолтой ашигласан юм бэ те? Тэгээд би хүмүүсийг мэдлэг өгөхийг хүсэж байгаа байхгүй. Тэгээд байжсэн чинь бас хоёр ингээд амар хайртай байсан хоёр шавмын би нэг өөрөө ашигт багш байсан хүн байхгүй. Тэгээд шавмын өөртөө хайж ирээд багшаа андаа одоо ийм юм дутаад байна. Монголд ийм юм дутаад байна. Та одоо ийм юм хийлцээд өгөөч гэж хайж ирсэн учраас одоо ингээд хоёр амар мундаг шавтай бага бүрдүүлээ. Судлаач эмзүүч гэдэг тийм амар гоё пэйж нээгээд 1000 хүнтэй олцсон үйл ажиллагаа бас ингээд мэдээлэл өгөөд одоо юу гэдгийг эмзүүчтэй урамшуулад ард иргэдийн мэдээлэлээр зөв хангаад ингээд энэ зам руугаа орохгүйд яг эмзүүч явж байгаа. Энэ бол би амар баярлж байгаа байхгүй хэдэж бодоогүй мэдгэд өөрөө ороод ирсэн. Мадаа чиний хийсэн барид үр дүнгууд чинь ингээд сонсоход бол надад нэг айхтар гайхаад ах юм ерөөсөө алга. Яагаад вэ гэхээр энэ бол ерөөсөө manifestation байгаа байхгүй юу? Тэ чимэн нөгөө нэг ингээд бясалгал хийгээд manifest ингээд хийгээд ингээд өөр дээр ингээд ажиллаад эхлэнгүүт чинь би үнэхээр юу хүсэж байна? Миний хүсэл зорилго юу вэ? What's my calling? Одоо calling гэж нөгөө нэг би англиар яриад байна. Монголоор ярих юм бол магадгүй миний амьдралын зорилго хүн байх, хүн болж төрсний зорилго гэдэг юм яваад байна шүү дээ. Тэр маань юу юм бэ гэд ингэнгүүт чинь те урд нь хийжсэн бүх юмнууд дотроос чинь хамгийн сэтгэлд чинь хүрсэн байсан нь
тэр хөдөөний хүүхдүүдийг хятадын засгийн газрын тэр тэтгэлэг гэдэг тэр айгүй хэцүү юмд оруулж өгч чадчихсан гэдэг чинь тэрнээс авсан нэг тийм амар тийм гайхамшиг тэр чигээр тэр нэг хөдөөний айлын одоо ирээдүйн тэр чигээр нь одоо ингэж ингэж өөрчилчихэж байгаа байхгүй юу? Тэрийг бол би мэдчихэв. Хятад ингээд амьдарч байх явцад бас айгүй тийм нөгөө нэг анзаарэгддэг байсан нь бас айгүй нийтдээ бас жоохон харамсалтай байхгүй юу? Ёстой тэтгэлэг хэрэггүй хүмүүс тэтгэлэг авцсан сууж идэг. Дарга нарын, сайд нарын хүүхдүүд засгийн газрын тэтгэлэг авцсан сурч ийн гэдэгтэй байхгүй юу? Тэгэл нөгөө нэг тараал ингээл яриад ингэнгүү чинь аав нь тэр засгийн газрын тэр яамны тэрэнд ажилдаг гээл тий. Амар онцгой байхгүй юу? Тэгэхэд тэ одоо жишээл мандаа шиг наад шиг болон магадгүй та нар хөдөөнөөс гаралтай ингээд хүүхдүүд ингээд байх юм бол бид нар чинь ингээд яг үнэхээр хэрэгтэй байсан хүмүүс нь байгаа байхгүй юу тий. Тэгэхэд чинь тэрийг нь боломжийг нь урдуур ингээд булаагаад авчдаг. За тэр нөхцөл байдлыг эсрэгээр нь эргүүлээд тэрний дотор ингээд тий яг хэрэгтэй хүмүүсийг оруулж өгч байна гэдэг чинь маш их буянтай ажил. That's good. Баярлалаа мандаа. Жилийн төгсөл гэх юм бол бүр амар гоё үр дүнтэй сууж ах юм байна л да эргүүлж ирээд. Австралийн Австралид монголчуудтай одоо уцаар би эмзэн зөвлөгөө өгдөг байхгүй юу? Тэгээд би энэ сургалтанд суусныхаа дараа надад manifestation ийм гоё боломж өгч байгаа юм чинь би энэ хүмүүсийг өвдөөдөн гэхээс нь бол гэхийн одоо монголчууд одоо стресстэй байдаг болохоор хүүе чи хамгийн түрүүлээд имэн зөвлөж байгаа маш яралтай гэхдээ одоо чи туяа багшийн энийг ингээ бүр юуг нь явуулж байгаа юм бол 40 минутын ингээд бэлтгэл явуулахад хүмүүс надаа вау амар гоё унтсан шүү. Амар гоё амарсан. Oh really, that's amazing. Thank you. Тийм болохоор хартаа ирэх 6 сард та нар минь зөндөө юм хий. Яа? Тийм болохоор энэ бол ингээл амар гоё нэг тийм гоё mid-year хагас жилийн нэг гоё ингээд pause аваад. All right. Хүмүүс чинь ийм гоё байгаа юм байна. Эсвэл жоохон ингээд нөгөө нэг ингээд явчраа болохгүй гэж жоохон ингээд төрчгүй ингээд явж исэн басан бол өнөөдөр ингээд session-д маань суугаад магадгүй өнөөдрийн маань session-ыг сонсоод вау нөгөө их хүчээ аваад энерги нөхөд тэгээд эргүүлээд гоё ингээд зүй замдаа орох юм билүү, right? Yeah. So thanks Manda. Awesome.